ажиг мангат олон иргэн. Би иргэн. Иргэдийн холын төлөөлөгч хэний төлөөлөл вэ? Би Монгол улсын иргэн. Хорооны хурал хорооны дарга бүгдээ биелүүлж байна уу? Би бол иргэн гон. Таны амьдралд шууд нөлөөтэй шийдвэрүүд хаана хэрхэн гардаг вэ? Би Монгол улсын иргэн. Иргэдийн оролцоо гэж юу вэ? Би Монгол улсын иргэн. Иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд юу бидэнд хэрэгтэй вэ? Би бол Монгол улсын иргэн. Хариултыг бүгдээрээ хамтдаа хариу. Би Монгол улсын иргэн. Хамгийн гол нь иргэдийн оролцоотойгоор шууд хариулъя. Би иргэн нэвтрүүлэг. Сайн бацхан уу эрхэм хүнд үзэгчтэй. Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхим боловсрол сувд телевизийн боловсрол бүс хамтран та бүхэн төр гэж байгаа. Би иргэн нэвтрүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд өнөөдрийнхөө сэдвийг танилцуулъя. Бидний өнөөдрийн сэдэв иргэний боловсрол. Иргэний боловсрол гэж юу вэ? Иргэн буюу хувь хүн нь хэд хэдэн төрлийн харилцаанд нэгэн зэрэг оролцож байдаг. Гэр бүлийн орчинд, сургууль дээрээ сүм хийдэг гэх мэт. Хувь хүний эрх ашиг, хүсэл зоригийг дээдлсэн, альва харилцаанд оролцоход шаарддагдах хүний эрх, эрх чөлөө, ёс зүй, гоо зүй, эдийн засаг, өмч, үндэсний бахархал, шашин болон гендерийн талаар хэрэглээний ач холбогдол бүхий. Мэдлэг, чадвар, хандлагыг иргэний боловсрол гэнэ. Иргэний боловсролтой иргэн гэдэг нь нийгмийнхээ бүрэн эрхтэй иргэн байж, бусдын үнцэн, эрх чөлөөг хүндэлдэг, сонгуультай оролцож, татвараа төлдөг, төрийнхөө бодлого шийдвэрт оролцож, баялагийг бүтээдэг, мөн хариуцлагатай нийгмийн нэг хэсэг байхыг хэлнэ. Иргэний боловсрол бол хэрэглээний боловсрол юм. Энэ нь хариуцлагатай иргэн болохын тулд олгогдох мэдлэг, чадвар, зан үйлийн төлөвшөл юм. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа эрхэм хүндэт зочдоон та бүхний өмнө хүндэтгэн урьж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн хүний эрх иргэний оролцооны бодлогын зөвлөх сосорва. Орон нутгийн төвшөнд иргэдийн оролцоог хангах бодлогын судлаач. Иргэний боловсрол төвийн захирал Наран Гэрэл. Монголын хамгийн анхны төрийн бас байгууллага болох иргэний боловсрол төв 1992 оноос хойш иргэдийн оролцоо, иргэний боловсролын чиглэлээр дагнан ажиллаж байна. Мөн Наран Гэрэл нь 1-3 дугаар ангийн иргэний боловсрол хичээлийн сурах бичгийг зохиогчдын ахлахаар ажилласан. Нийслэлийн боловсролын газрын мэрэгжилтэн шүрэнцдэг 1-11 дугаар ангиудад иргэний боловсрол хичээлийг судлах багш нарын гарын авлага сургалтын хөтөлбөрийг удирдан боловсруулсан. Боловсруулах соёл шинжилгээ ухааны яамны ерөнхий боловсролын газрын стандарт хөтөлбөр хариуцсан мэрэгжилтэн чимэглэн. За та бүхэнд хүрсэн ирсэнд баярлалаа. Ингээд мөн өнөөдөр бидний урилгыг хүлээн авч 10 жилийн сургуулийн захирал, багш, иргэний нийгмийн зохицуулагчд, мөн оюутнууд болон эцэг эхийн төлөөлөл хүрсэн ирсэн байна. Ингээд энд хүрсэн ирсэн та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. Бид өмнөх дугаараараа иргэний оролцоог хэрхэн идэвхжүүлэх вэ? Чухамдаа иргэний нийгмийг зохицуулан байгуулахын тулд иргэний оролцоо ямар үүрэгтэй байдаг вэ? Монгол улсад хэрхэн хангагдаж чадсан бэ гэдэг зүйлээр ярилцсан билээ. Ардчилсан төр иргэдийн нээлттэй. Ингээд өнөөдөр энд өргөдөн ирсэн зөвлөхөөс нэгэн зүйлийг асууя. Өнөөдөр иргэний боловсрол сэдвийн хүрээнд ямар асуудлыг онцолж ярих вэ гэдгийг та тодорхойлж өгөхгүй юу? Тэгэхээр иргэний боловсрол гэсэн энэ хилэлцүүлгээрээ бид нэр гурван гол асуудлыг ярихаар ер нь бэлтгэж байгаа. Нэгдүгээр иргэний боловсрол дотроо бид нэр оролцож чаддаг иргэдийн тухай. Ягаад тэгэхээр ер нь иргэний танхимын маань гол зорилго бол төрийн бодлого шийдвэрт иргэдийг оролцуулах асуудал шүү дээ. Тэгвэл төрийнхөө үйл хэрэгт оролцдог, бодлого шийдвэрт нь оролцдог, үйл ажиллагааг нь хяндаг, төсвөө хянаж чаддаг ийм иргэдийг хаана бэлтгэдэг юм бэ? Хэн бэлтгэдэг юм бэ? Ийм иргэд яаж бий болдог юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр энд бол иргэний боловсрол өөрөө маш их чухал үүрэгтэй. За тэгвэл манай боловсролын тогтолцоонд энэ иргэний боловсролыг өнөөдөр өгч чадж гэнэ үү? Агуулга нь ямар байна вэ? Боловсролын одоо сургуулийн орчин, соёл нь ямар байна вэ? Сурах бичгийн агуулга ямар байна вэ? Энэ шаардлагыг хангаж гэнэ үү гэдгийг бид нар бас тойрч ярилцах юм байна. За гуравдугаар гол асуудал бол Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн элбэг дөржийн хамгийн анхны зарилга иргэний боловсрол олгох тухай ийм зарилга байсан. Тэр энэ иргэний боловсрол хичээлийг заахад одоо ямар хүндрэлүүд бий болох вэ?
тий. Энэ чиглэлд шаша сайжруулах зүйл юу байв нэ гэсэн ийм гурван гол асуудлыг одоо бид нэр хөндөж ярина. За энэ асуудлаа гурван бас хүрээнд яриасаа яриач гэсэн ийм хүсэлтийг би тавьж байна. А тухайлбал иргэний боловсрол олгоход өнөөгийн боловсролын тогтолцоо тэр дундаа энэ сургуулийн маань одоо орчин соёл менежмент нь аль хэр боломжтой байна? Тэнд өөрчлөх зүйл байна уу? Юуг яаж өөрчлөх вэ? Хоёр дахь асуудал сургалтын агуулга, сурах бичгийн агуулга бас болж гэнэ үү? Яаж өөрчлөх вэ? Тийм ээ, яаж сайжруулах вэ? За гурав дахь асуудал бол багшлах боловсон хүчингийн тухайн асуудал. Багш үлддэг сургуулийн агуулга өнөөдөр энэ нийгмийн хэрэгцээ шаардлагыг хангаж гэнэ үү гэдэг дээр бас голдож яриач гэсэн хүсэлтийг та бүхэн тавьж гэнэ. За дээр нь нэмээд хэлэхэд иргэний боловсрол бол өөрөө их өргөн агуулгатай. Тэр дотроо бид нар иргэдийн оролцоон дээр голдож ярина гэдгийг бол хэлсэн. Тэгэхээр энэ иргэний боловсролыг бас ёс суртахууны боловсролоос салгаж үзээрэй гэсэн ийм хүсэлт байна. Өөрөөр хэлбэл сайн иргэн нэг бий болгоход илүү анхаарлаа хандуулаараа сайн хүнийг гэхээсээ илүү тийм ээ. Сайн иргэнийг арчлан нийгэмд хэрэгтэй тэр оролцож чаддаг, сонгууль өгч чаддаг, хамтаараа шийдвэр гаргаж чаддаг, нөлөөлж чаддаг ийм иргэдийг бий болгоход одоо илүү одоо харж энэ агуулгаа гаргаж яриасаа яриараа гэсэн ийм хүсэлтийг тавьж байна. За их баярла. Тэгэхээр ардчсан улс орны иргэд гэж хэнийг хэлэх вэ? Тинхүү ардчсан улс орны идэвхтэй сайн хэлдэг сайн иргэнийг бий болгохын тулд хаанаас эхлэх ёстой вэ гэсэн энэ одоо хүрээнд өнөөдрийн маань нэвтрүүлгийн гол хилцүүлэг өрнөх юм байна. Инхээр та бүхнийхээ өмнө та бүхэндээ зориулж нэгэн сурвалжийг бэлдсэн байгаа. Бүгдээрээ энэ хүү сурвалжийг хамтдаа үздэгээ. Ардчсан нийгэмд орсноор бол одоо иргэний эрхөл маш их чөлөөтэй болсон. Аа харин үүргээ биелүүлдэг хүн бол аврахан болчих шүү. Иргэн өнгөглөөл одоо тэр том талаас нь хараад ярихлаар үүрг гихсэн тий. Бусдынхаа эрхийг өндөж болохгүй ч гэдэг юм уу тий. Энэ жишээ нь улсын иргэн хүний эрх үүрэг нь юу авах хэвээр юм. Бас одоо хотын нийслэлийн иргэн ямар авах хэвээр юм гэж ингээл дотроо ингээлэгдэх бахал та. Иргэн хүн бол арай үүрэж магадгүй ч очив. Нэг нийгэмд хүлээсэн үүрэгтэй тэрийнх хариуцлагыг хүлээх чадвар модортой тэгэл нийгэмд оролцож явж байгаа. Тэнд оролцож байгаа тэгэл сурч боловсрох үүрэгтэй гэл чинь цэргийн алд хаах үүрэгтэй гэл тэднийг л биелүүлж явах хэрэгтэй. Тийм л ирэх юм байх гэж бодчихно да. Арчлан мэдээж хүн болгон өөрийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэхтэй тэр бол маш чухал асуудал шүү дээ. Тэндэнгээр л яг давуу талтай болох гэж бодож байна. Ирэх юм гэж одоо энэ бид нэг ч одоо иргэн эднэс ч одоо төрөөд ихлэл Монгол бас иргэн гэж болно шин. Тэр бас одоо энэ хөөгтөдөд төлөвшүүлж хэл. Тэм зөв хүмүүжлтэй зөв болсоортой цэвэрхэн бол харагдсан. За тэгэхээр бид иргэдийн оролцоог хөгжүүлэх нэгэн чухал нууц нь иргэдэд боловсрал ялангуяа иргэний боловсрал олгох энэ үйл явц гэдгийг ойлголоо. Бид үндсэн хуулиндаа эх орондоо хүмүүнлэг иргэний ардчсан нийгмийг зохицлон хөгжүүлэхийг эрхэм зорилгоон болгоно гэж тунхагласан байгаа. Энэхүү бидний хамтын үнэт зүйл хүсэл тэмүүлэл хүрэхин тулд мэдээж бид Монголын нийгэмд иргэний боловсролыг багаас нь эхлэж заах, хүмүүст ойлгуулах хэрэгцээ шаардлага зайлшгүй гарч байна гэдгийг энэ сурвалжаас бид ойлгож байна. Ер нь Монголын хүн амын дийлэнх хэсэг нь бол 18-аас 40 насны залуучууд эзэлдэг. Тэгэхээр өнөөдрийн залуучуудын нийгэмд хандах хандлага, амьдрал хандж байгаа тэр бүх зүйлүүд 10-15 жилийн өмнөх, магадгүй 20 жилийн өмнөх Монголын боловсролын систем тогтолцоо ямар байсны шууд үр дүн байдаг. Магадгүй өнөөдрийн бидний ярьж байгаа, өнөөдрийн бидний сайжруулахыг зорж байгаа Монголын боловсролын тогтолцоож гэсэн 10-15 жилийн дараах, магадгүй 20 жилийн дараах ирээдүйн Монгол улс хэрхэн яаж хөгжлийнхаа замыг сонгож зогцлох вэ гэдгийг тодорхойлох юм а. Би иргэн нэвтрүүлгийн дүрм. Өнөөдөр тогтож эхэлж байгаа жишгээр иргэний танхимын хилэлцүүлэгт дөрвөн бүлэг, дөрвөн тал оролцдог. Нэгдүгээрт хилэлцүүлгийг чиглүүлж явуулах төрийн мэрэгжлийн төлөөлөл болох хүн. Ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимд энэ үргийг тухайн хилэлцэж байгаа асуудал эрхэлсэн зөвлөх хүлээдэг. Би иргэн нэвтрүүлгийг ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимтай хамтран бэлдгэдэг учраас энэ нэвтрүүлэгт ч мөн Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхүүд ээлжлэн оролцоно. Хоёрдугаарт тухайн асуудлыг хариуцсан ажилтдаг, судалдаг мэрэгжлийн хүмүүс. Бидний гол үүрэг нь хилэлцэж байгаа асуудлаар мэдээлэл хийж, мэрэгжлийн байр сууриа илэрхийлнэ.
3 дугаард оролцогчд. Оролцогчд иргэний танхимын гол эзэд ба Монгол улсын үндэсг болон бүр эсэрсэн салбар салбарыг төлөөлөх иргэд байна. Тэд хилэлцэж байгаа асуудлаар үзэл бодлоо илэрхийлж иргэний дуу хоолойг нийгэмд түгээх болно. 4-дүгээрт хөтлөгч. Нэвтрүүлгийн хөтлөгчийн гол үүрэг нь дээрх тус тусын үүрэгтэй оролцогчдын ярилцлагыг холбож нэвтрүүлгийг амжилтруулахад оршин. Ногоон хуудас дэмжсэн буюу тим гэсэн сонголтыг илтгэх нь. Улаан хуудас нэцаасан буюу үгүй гэсэн сонголтыг илтгэх нь. Шар хуудас тим эсвэл үгүй гэсэн хариулын аль нэгийг сонголгүй дундын байр баримтлсныг илтгэнэ. Ингээд танхимд хүрэлцэн ирсэн та бүхнээс нэгэн асуулт асуухыг хүсэж байна. Монголын боловсролын тогтолцоо иргэний боловсролын ойлголт мэдээллийг хүүхдүүдэд хангалттай өгч чадаж байна уу гэсэн асуултыг асуухыг хүсэж байна. Хэрвээ та чадаж байна гэж хариулмаар байгаа бол энэ хүн ногоон хуудсыг хангалтгүй байна, чадахгүй байна гэж үзэж байгаа бол зинхэр улаан хуудсыг. За, ерөнхийдөө тааруухан гэхдээ яг аль нэг талд нь биш 50-50% санал хэлмээр байгаа бол та шар хуудсыг өргөж саналаа өгнө үү. За, ингээд бүгдээрээ санал хураалтаа явуулъя. За, баярлалаа. Тэгэхээр та бүхэн өөрсдийнхөө байр суурийг өнгөнгийн хуудсаар илэрхийллээ. Тэгэхээр сая улаан буюу Монголын боловсролын тогтолцоо иргэний боловсролын мэдлэгийг хангалттай өгч чадахгүй байна гэж 20 хүн саналаа өгсөн байна. Харин чадаж байна гэж 2 хүн саналаа өгсөн байна. Харин хангалтгүй гэхдээ ямар ч үйлсэн болвол оролдож байгаа тийм ээ, хичээж байгаа гэж 17 хүн саналаа өгсөн байна. Нийтэн 39 хүнээс 37 хүн нь бол чадахгүй байгаа буюу ерөнхийдөө хангалтгүй гэсэн үнэлгээ өгсөн байна. Яагаад Монголын боловсролын тогтолцоо өнөөдөр иргэний боловсролын мэдлэг мэдээллийг өгч чадахгүй байна вэ? Яагаад гэвэл одоо ерөөсөө дэлхийн нийтийн жишгийг харахад бол иргэний боловсролыг олгож байгаа туршлага нь ерөнхий боловсролын сургуулиар л олгож байна. Аа, манайд бол ялгаагүй л ерөнхий боловсролын сургуулиар олгож байгаа. Аа, гэхдээ ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөр тэр програмыг судлаад үзэхэд бол ямар хандлага ажиглагдаж байгааг нь бол хоёр төрлийн боловсрал олгоод байгаа байхгүй. Нэг нь бол шинжлэх ухааны боловсрал, нөгөөх нь бол иргэний боловсрал олгож байгаа нэг хэсэг хичээлүүд байна. Нөгөөх нь шинжлэх ухааны боловсрал олгож байгаа нэг хэсэг хичээлүүд байна. Тэ мэ? Иргэний боловсрал олгож байгаа нэг хэсэг хичээлүүдийг ингээд одоо судлаад үзэхэд бол бага ангид бол иргэний боловсрал олгож байгаа хичээл нь бүр 80%тай, дунд ангид 50%тай, ахлах ангид 50%тай байна. Энэ хэлбэрийн хувьд бол аюун сай өөрчлөгдсөн манах. Гэтэл агуулгын хувьд бол ерөөсөө өөрчлөлт хийхдэггүй гэж үзэж байна. Би бол За, таны хариулт ихэр агуулгын хувьд шинжил хийх чадахгүй байна. Агуулгын хувьд бол ерөөсөө шинжил хийх. За, баярлалаа. За, өөр сандаа хэлэх юм байна. Дээрээс нь хэлэхэд боловсролын системийн сурах бичгүүд нь тийм ээ. Сурах бичгүүдийн агуулга нь болохоор яг тэр нөгөө нэг зорилгодоо чиглэлсэн биш. Тэгэхээр иргэний хүртэл ижилхэн санаа дутм. Дээрээс нь нэмээд хэлэхэд боловсон хүчин одоо нэгэн зэрэг багшлах боловсон хүчний ур чадвар дутмаг байна. Түүнийг бэлтгэх боловсролын одоо багшлах хүчин бэлтгэдэг байгууллагуудын сургалтын асуудал бас дутмаг байна. Агуулга хангалтгүй байна, сурах хүчин хангалтгүй байна, боловсон хүчин хангалтгүй гэж хэлсэн. За, өөр санаа хэлэх хүн байна уу? Яг өнөөгийн төвшөнд бол багш нарыг давтан сургаад ирнэ гүйцлээ. За, мөн сурах хүч гарын агуулгаудаас гарч дууссан. Тийм учраас яг өнөөгийн төвшөнд гэдэг нэр би ногоон гөрөсөй. Ер нь иргэний боловсролыг яриад бол 20 жил болж байна. За, судлаач ч гэсэн маш олон жил судалсан юм байна. Багш нарыг ерөөсөө төр засгийн зүгээс багш нарыг энд давтан сургах, сурах хүч гаргах. За, тэгээд янз бүрийн судалгаа шинжилгээ хийхдээ нэлээд цаг зав гарц өнгөрөөсөн. Яг өнөөгийн төвшөнд юм бол одоо л иргэний боловсролыг ерөнхий болон сургуулийг олгож эхэлж байгаа. Тэгэхээр энгийн иргэн хүний хувьд Монголын боловсролын тогтолцоонд энийг бол хангалттай байна гэж үзэж байна. Тийм, энгийн иргэний хувьд. За, баярлалаа. Тэгэхээр би сая улаан карт өргсөн намайг чулуун бол гэдэг. А, саяны хүмүүс бол яг ерөнхий боловсролын сургалтын програмд та иргэний боловсролын хичээл ямар байдаг талаас нь ярьж байна. А, зөвхөн тэр онлайн төвчний мэдлэг авахаасаа гадна сурагч өөрөө практик тал дээр мэдлэгтэй байх ёстой гэж бодож байна. Юу гэвэл би сургуулийн сурагчийн үүд магадгүй сургуулиас гарсан шийдвэр надад хэр зөвчилж нийцэж байна.
би сургуулийнхаа төлөө юу хийж чадах вэ? Би нийгэмд одоо ямар хүн болж төлөвшөх үү гэдэг тал дээр бодвол сургуулийн захиргаа сурагч өөрөө эцэг их гэсэн ийм гурван дараалалар бодвол хэр зэрэг зөв оновчтой хамтарч ажиллаж чадчих вэ гэдэг тал дээр өнөөгийн ерөнхий боловсролын төвшөнд бодвол маш тийм хангалтгүй байгаа юм гэж байна. За баярлалаа. Сурагчийн зөвлөл, эцэгийн зөвлөл тийм ээ. А тэгээд багш одоо сургуулийн захиргааны хамтын ажиллагаа хэрэгтэй. Одоо энэ бол хангалтгүй байна гэж та харуулж байна тийм ээ. За өөр улаан карт өгсөн хүний боловсрол олгож байгаа тэр машин өөр алдаа заагаад үүсвэл хэлбэрийн хувьд хичнээн одоо шинжлэгдээд өөрчлөгдөж чадсан ч гэсэн тэр агуулгын мөн чанарын хувьд одоо юу гэдэг тэр багшлах боловсон хүчнээс ахуулаад жишээлбэл одоо багшлах боловсон хүчнийг яаж одоо яах вэ гэхээр тухайн боловсон хүчин өөрө тунгалагших хэрэгтэй байна. Тийм учраас магадгүй тэр одоо багшлах боловсон хүчний тэр давтан сургалт тэрийг одоо эргэж чанаржуулах агуулгын хувьд болохгүй нэ гэсэн. Тэр агуулгын хувьд бол болохгүй. Тэр асуусан асуулт маань бол ямар нэгэн тийм арга замыг дараа нь асууна. Одоо бол яагаад болохгүй вэ гэдэг шалтгааныг л тодруулахаар асууж байгаа шүү тийм ээ. Яагаад тэр биднээс оюутнуудын нийтлэгийн ашиг хамгаалах гад зөндөө зүтгэдэг. Тэнгүүд оюутнууд болохоор иргэний боловсролоо авч чадаагүй юм уу? Эсвэл иргэнтэй оролцохгүй бол арчлалтанд үйлчлэхгүй гэдэг зарчмыг ойлгоогүй юм уу? Өөрөөсөө айгүй хойр ханддаг. Тэгэд сонгосон хүний дээр хяналтаа тавьдгүй. Ер нь яг иргэний боловсролыг бол авч чадаагүй гэдэг шалтгаан нь бол оюутнуудын дунд нийгмийн итгэх маш бага байгаагаар бол ер нь батлагдчихж байгаа. Нийгмийн итгэх бага байгаа оюутнуудын дунд тийм ээ. Ягаад гэхээр иргэний боловсролоо эзэмшсэн бол ардсан нийгэмд өөрөө оролцож өөрийнхөө эрх ашгийг хамгаална, асуудлаа шийдвэрлэнэ гэдэг бол тодорхой. Тэгэхээр оюутнууд итгэх муутай байна гэдэг бол иргэний боловсрол бага байна гэж. За баярлалаа. Тэгэхээр ерөөхдөө саяны ярианаас болоо агуулгын хувьд болоогүй байна. Тэгэд хэлбэрийн хувьд бол одоо тодорхой хэмжээгээр 50%, 80% тийм ээ байгаа ч гэсэн агуулгын хувьд бол хангалттай байна. Боловсролын тогтолцоонд орч чадаагүй байна гэж хэллээ. Тэгэхээр та шар карт өргөж ирсэн. Тэгэхээр та яагаад шар карт өргөх болов? Шар карт өргөсөн маань одоо 50-50% гэж үзсэн. 2010 онд иргэний боловсрол хичээлийн одоо ач холбогдлыг өндөрт өргөх тийм ээ энэ хичээлийн одоо агуулга арга зүйг хэрэгжүүлэх боломжоор хангахын тулд энэ хичээлийг бол хичээлийнх нь одоо үндсэн хөтөлбөрт нь оруулж ирэх ийм одоо сайдын тушаал гарсан. А ганцхан энэнд бол чухам ямар арга зүйгээр ямар агуулгаар яаж явуулах вэ гэдэг тал дээр нь бол багш нарт тэр мэрэгжил арга зүйн одоо дэмжлэг чухал хэрэгтэй байгаа маа. Хүний нөөцийн хувьд. Хүний нөөцийн хувьд, арга зүйн хувьд ийм дэмжлэг бол мэрэгжлийн байгууллагуудаас хэрэгтэй байгаа маа гэсэн үг ба. Боловсрол олгох шатлал. Ёс суртахууны боловсролын цорыг хүүхдэд 0-8 наснд нь олгодог. Энэ насны хүүхдүүдэд аав ээж, ахмад наснаа хүндлэх, хүнтэй мэндлэх, бусдыг хайрлах, бусдад туслах, шударга байх зэрэг чанаруудыг заадаг. Ёс суртахууны боловсрол нь сайн хүн болгож хүмүүжүүлэх боловсрол юм. Харин 8-16 насны өсвөр үеийнхэнд иргэний боловсрол голлон олгож хариуцлагатай сайн иргэн болгож хүмүүжүүлнэ. Тэд иргэн хүний эрх үүрэгт суралцаж, өөртөө хамааралтай шийдвэр гаргахад оролцож, хуулийг хүндэлж, шударга ёсыг сахидаг төр засгаа сонгож, бас хянахад суралцна. Эндээс харахад иргэний боловсрол нь хариуцлагатай сайн иргэний бэлтгэх боловсрол юм. Харин 16-аас дээш насны хүүхдүүдийг баялаг бүтээгч иргэн болгон чадваржуулах сургалтууд олно. Тэдэнд ихтэй сургуулийн хичээлээр дамжуулан шинжлэх ухааны мэдлэг чадвар олгож бүтээлч сэтгэл хөдлөл хөгжүүлэхэд анхаардаг байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлэгт бас гурван зочид хүрэлцэн ирсэн байгаа. Иргэний боловсрол төвийн захирал доктор Нарангэрэл, за мөн боловсрол соёлын шинжилгээний яамны ерхий боловсролын газрын мэрэгжилтэн Чимэтл хам, за мөн нийслэлийн боловсролын газрын мэрэгжилтэн Шүрэн Цэг. Тэнгэртээ 40 орчим хүнээс дийлэнх нь тийм ээ. Монголын боловсролын тогтолцоо өнөөдөр иргэний боловсролын мэдлэг мэдээллийг олгож чадахгүй байна гэж хариуллаа. А тэгээд ерөөхдөө таасаа сонссон байгаах тийм ээ. Агуулгын хувьд шинжилж болоогүй байна. Хүний нөөцийн хувьд болоогүй, сурахчгийн хувьд болоогүй гэж байна. Энд дээр таны байр суурь. Аливаа юмыг бол төгс төглдөр болтол мэдээ цаг хугацаа хэрэгтэй. А бид нар одоо 20 жилийн өмнөх байдалтайгаа харьцуулаад үзвэл өнөөдөр бол маш их агц гарсан. А саяны хүмүүсийн ярьж байгаа дутагдaltaй байдлууд бол байгаа нь үнэн, ойлгомжтой, тэр үл мэдээж хэрэг. Тэгтээвэл ялангуяа сүүлийн 2-3 жилд бол энэ иргэний боловсролын талаар одоо албан ёсны боловсролын тогтолцоонд гэж ярих юм бол маш их агц гарцсан байгаа. Сая хүмүүс бас ярьж байгаа. Тэр та сая ерөнхийдөө харьцаг харлаа. Хэрвээ та санал өгсөн бол
аль талд нь хөссөн бэ? Би бол шар карт өрөх хөссөн. Шар карт өрөх хөссөн тийм. За баярлалаа. Тэгэхээр та хэрэв карт өрөхсөн байвал байсан бол ямар тал дээр өрөх хөссөн бэ? Би ногон карт өргөн. За иргэнийг төлөвшүүлэх асуудал бол өнөөдрийн байдлаар ерөнхий боловсролын сургууль судалж байгаа бүх хичээлүүдийн зорилго бол энэ орчин үеийн нийгэмд бие дааж амьдрах чадвартай иргэнийг төлөвшүүлэхэд чиглэж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 103 дугаар тушаалаар ерөнхий боловсролын зарилгаар ерөнхий боловсролын сургуульд Монголын уламжлалт сэтгэлгээ арга барилын ухааны үндэслэсэн юм одоо нэртэй хичээлийг оруулаа гэсэн энэ чиглэлийг бол засгийн газар өгсөн байгаа. За засгийн газар энэ зарилгын шийдвэрийг одоо хүлээж аваад иргэний боловсрол гэсэн одоо хичээлийнхаа хүрээнд энэ хичээлийг бол зохион байгуулъя гэдгийг бол хүлээж аваад хийсэн. За энэ жилийн одоо хичээлийн жилээс эхлээд бол иргэний боловсрол хичээлийн 1-3 дугаар ангийн сургалтын одоо агуулгыг тогтоогоод хөтөлбөрийг нь боловсруулад ингээд энэ 9 сарын 1-ээс бол иргэний боловсрол гэсэн хичээл маань бол Монголын уламжлалт одоо сэтгэлгээ арга барилын ухаан за дээрээс нь орчин цагийн иргэний боловсролын тодорхой чадваруудыг хамарсан энэ агуулгаар бол хичээл сургалт бол явж байна. Боловсролын яамны зүгээр байр суурьч гэдэг юм уу хийж байгаа ажлыг бол ойлгож байна л да. Тэгэхээр яг ингээд боддоор харахаар шийдвэл энэ одоо байгаа 40 хүний бол ийлэнх нь 38-9 нь бол улаан карт өргөд болохгүй байна. Агуулгын хувьд бол шинжлэхдэггүй байна гэж өргөд байна. Тэгэхээр та бол болохоор болж байна гэж өргөд байна тийм ээ. Тэгэхээр та өөрийнхөө байр суурийг яаж хамгаалах вэ? Тэр иргэний төлөвшүүлэхэд бол сүүлийн судалгаанаас харахад бол хамгийн гол хүчин зүйлүүдийг бол нэрлсэн байгаа. За энд бол нэгдүгээрт нь гэр бүлийн орчин иргэний төлөвшүүлэхэд бол хамгийн их хүчтэй нөлөөлж байна гэдэг нь бол тогтоогдсон байгаа. За тэрнээс гадна бол нийгмийн орчин их хүчтэй нөлөөлдөг байгаа. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуульд бол тогтоосон агуулгынхаа хүрээнд тогтоосон тавьсан зорилгынхаа хүрээнд тухайн хичээлийг тодорхой хэмжээнд агуулгыг одоо багш нараар дамжуулж сурагчдаар дамжуулж хүргэж байгаа. Энийг бол бид нар зорилготой хүргэж дамжуулж байгаа, хэрэгжүүлж байгаа гэж үзэж байгаа. Уггүй яг тэгж гүнзгийрүүлж ордгоо байсан иргэний боловсрол гэдэг хичээлийг. Тэгэл нэг үлрэл ороод ч юм уу хаагчдаг гэсэн. Тийм зүгээр л нэг юу ач уус төр тэгэл сонгуул монгол гэсэн зүгээр нэг таймлайн нэг орчирддаг шээ. Тэгээ нэг их тийж амар гүнзгийрүүлж ордгоо шээ. Зүгээр сонгуулийн систем тиймэрхүү юм заадаг. Заадагс биш нэг тийм юу яг сонгуулийн яг тийм боловсрол гэсэн тийм нэг заахгүй шээ. Бах. Зүгээр яг нийгэм талдаа л. Манайх 7 өнөрт нэг өдөр үздэг байсан. Төдий л надад сайн үлдээг болоо гэж бодож байна л да. Иргэний боловсрал гэдэг хичээлээр бол илүү нэг тийм амьдралын амьдралтайгаа ойрхон тийм зүйл заагаас л гэж бодож байна шүү дээ. Тийм онол биш. Шинэ манай 10 жилд нийгмийн тухай мэдлэг гэж хичээл ордог. Нэг түүхээс нэг жоох үзэл. За тэгэл нэг төрийн байгуул нэг төрийн байгууллын систем мэтэр гэл ингээл өнгөрчдөг байхгүй юу? Тэгэхээр нийгмийн тухай мэдлэг бол маш том өөрөө том ойлголт шүү дээ, тийм ээ. Энтэн жоох холбож өгч тэгээ жоох амьдрах ухаан, философич гэдэг юм уу, тийм ээ. Тэгээд иргэн хүн, ховь хүн, нөгөө бие хүн гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Философи ойлголтоор бол бие хүн байна гэж хэм байх хэрэгтэй юм бэ. Тэгээ яванда одоо энэ манай их сургууль оюутнуудыг бол зөвхөн нэг тийм мэрэгжлийн төгсөх биш хүн болгож гарах тийм арга ухаан талаа одоо насруулцуулах хэрэгтэй юм байна гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ нэгцүүлстэй байгууллагын боловсрол сайжруулах тухайн байгууллага гэж байгаа. За тэр байгууллага дээр бас мөн иргэний боловсролыг дэмжих нь хөтөлбөр төсөлд хэрэгждэг юм байна лээ. За үүнээс гарсан тодорхойлолт үүс иргэний боловсролын одоо сургалт хичээлийн гол агуулга бол ерөөсө төр иргэн хоёрын хоорондын харилцааны асууд байна гэж зааж өгсөн. За тэгэхээр ерөөсө одоо мэдээж бид нар төр төс амьдарч байгаа хууль эрх зүйд одоо нийгмийн харилцаанд орж байгаа иргэн хүнийхээ хувьд тийм ээ. Заавал энэ иргэн төрийн хооронд харилцаа явуулж таарна. Тийм учраас мэдээж нийгмийн гишүүдийг яг нь хүүхэд байх үеэс нь одоо иргэний боловсролын одоо талаар бол сургалт хичээл явуулах нь үнэхээр зайлшгүй бодлого. Ийм ч чиглэлээр нь энэ одоо олон улсын дэлхийн нийтийн одоо бодлого хөтөлбөрөөр чиглэлээд байгаа. Мэдээж энэ бол иргэн төрийн харилцааны хамгийн том хэлнэлүүр сонгуульд оролцох, төврэ дамжуулаад өөрсдийнхөө үзэл бодол, иргэний эрхийг эзлэх юм бодлого очоос мэдээж
сонгуулийн одоо асуудал түүний тогтолцооны талаарх зүйл нь бол нэгний усрал юм бас нэг хамархурын асуудал бол мөн гэж бодож байна. Тийм учраас энэ бол ерхий усралын сургуульд одоо заах ёстой. Тэр талаарч сургуульд өөрсдөө итгэл үнэмшилтэй, мэдлэгтэй зөв ойлголт хандлагатай болсноор яг тэдний сонголтоо бүрэн утгаараа зөв хийж чадаад өөрсдийнхөө тэр хожимын бас амьдралаа нөлөөлөх шийдвэрүүдийг гаргаж чадах ёстой гэж үзэж байгаа. Энэ үүнд тэгэхээр одоо зөв алхах юм бодож байна. Болсон бодит жишээ 3 дугаар ангийн хүү ангийн дарга болохын тулд ангийнхаа хүүхэд бүхэн 100 төгрөг тараасан байгаа. Намайг сонгороо гэд. Тэгэхээр энэ нэг бодлын их инээдэмтэй боловч нөгөө бодлын бас их бодвчтай. Би бол тэр хүүг бол буруутгахгүй. Яг тэгэхээр тэр хүүхэд лидер байхыг хүсэж байна. Энэ маш их сайн хэрэг. Хүүхэд бүхэн лидер байхыг хүсдэг. А гэтэл өөрийнхөө сонгуулийн тулд яаж сонгуульд оролцох уу, яаж сонгохдох уу гэдгээ тэр хүүхэд мэдэхгүй шүү дээ. 3 дугаар ангийн хүүхэд маань. А тэгэхээр магадгүй одоо сонгуульд оролцдог, сонгуульд их хурлын ч юм уу орон нутгийн сонгуульд оролцдог мөнгө гэрээр нь тараадаг ч юм уу нэр дэвшигчдийн тэр аргыг л харсан юм шиг байгаа. А ийм аргаар сонгуулчдгийм байж тэ гэж бодоод тэр аргыг хэрэглэсэн. Иргэдийг сонгуулаа зөв өгч чаддаг. Иргэдэг бид хаанд бэлдэх хэрэгтэй юм бэ? Яаж бэлдэх хэрэгтэй юм бэ гэдэг асуудал. За ахад нэг жишээ хэлье. Манай хүүхэд одоо жишээ нь 10 дугаар ангид сурдаг нийгмийн ухааны тухайн мэдлэг гэж ном одоо үзэж байгаа. Би тэр номыг харлаа. Надаас асуухаар нь. Тэгээ би бүр ямар хүнд хэллэгтэй юм бэ? Эний чинь уншиж байгаа хүүхэд чинь энэ их хурлын тухайн ийм хүнд үг хэллэгээр уншихаар тэр хүүхэд чинь энийг яаж ойлгох юм? Бүр энэ хичээл дургүй болох юм байна гэж би бодсон. Тэгээ энийг чэйжлээд багштай дүн авахын тулд ярих юм байна гэд. Үнэхээр сэтгэл зовоод би зохиогч руу нь утсна байлаа. Утсаад асуулаа л доо. Та миний хүүхдийг ядаж яаж сонгол өгдгийг, яаж сайн иргэн байх юм, яаж хамтаараа шийдвэр гаргадаг юм, олон ургалж үзлийн дунд яаж зөвшөлдөх ёстой вэ? Тэрэнд хүүхдийн минь сургаад өгөөч. Энэ бол эцэг эхийн хувьд бидний хүсэж байгаа нэн төрөний хүсэлт байна. Энэ ном чинь үнэхээр манай хүүхдийн хэрэгцээг хангахгүй байна гэж хэлсэн. Тэгээ зохиолч бол бас надад тайлбар өгж илэл л дээ. Гүй ээ, энэ боловсролын яамны өөртөөх нь шаардлага юм байна. Бид нар захиалж байгаа одоо шаардлага. Энэ тест нь ийм агуулгаар шалгалт авдгийн байна тэр хүүхдүүд сургуулаа төгсөөд. Тэрэнд нийцүүлж би энэ номыг хийсэн юм аа гэсэн. Биднэрт ямар иргэн хэрэгтэй байгаа юм бэ? Түр миний өмнөөс бүхнийг шийдэд өгнө. Гэт төрөөсөө нэхэд амаа ангаагаад байдаг иргэд одоо олон болвол бид нар арчлын үр шимийг хүртэж чадахгүй. Тэгэхээр ерөөсө манай иргэний танхимын гол зорилго бол тэр шүү дээ. Иргэдийг оролцоонд сургах. Иргэдийн оролцоог одоо идэвхжүүлэх сургууль болоод ажиллаж байгаа. Энэ нэвтрүүлгийн ч гэсэн гол зорилго тийм юм байна. Тэгэхээр энэ иргэдийг бид хаанаас алж авах юм бэ? Боловсролын тогтолцоо, ерөнхий боловсролын сургууль энэ хүүхдүүдийг ийм иргэнд бэлтгэж өнөөдөр чадж гэнэ үү, чадахгүй байна уу? Ямар ахиц вэ? Юуг анхаарах хэрэгтэй юм бэ? Илэн тодорхой хариулт өгөөч. За би карт өргөсөн мэл шарыг өргөх байлаа. За энийг бас энд өргөсөн хүмүүс улааныг өргөсөн байгаас хоёр талтай үзсэн мэнэ. Нэгдүгээр нь өөрийгөө үнэлсэн байх, хоёрдугаас боловсролын тогтолцоог үнэлсэн байх гэж бодож байна. За тэгээ яг амьдрал дээр одоо яг боловсролын яамнаас бол иргэний боловсролын сургалтын агуулгын хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа орон нутгийн байгууллага манайх хэрэгжүүлдэг байгууллага яг энэ. Тэгэхээр энэ талаас үзэх юм бол хичээл орж ийн үг бол орж ийн аа. Зааж байгаа багш нар байна уу? Байна. За агуулга бол заавал судлах хичээлэр бол иргэний боловсролын үндсэн сэдвүүдийг бол мэдлэг авах гэж А мөн иргэний боловсролын хичээл гэсэн цагаар бол бас тэр ур чад нийгмийн ур чадвар иргэний оролцооны аргуудыг бол багш нар бол олгож байгаа юм. За энд ямар дутагдал оршоод байна вэ гэхээр тухайлбал Улаанбаатар хотын төрийн ба төрийн бус өмчийн нийт 206 сургууль ажиллаж байгаагийн 25% нь бол анги удирдсан багш буюу мэрэгжлийн бус өөрөөр хэлбэл нийгмийн ухааны бус багш орж байна энэ хичээлийг. А 50% нь бол мэрэгжлийн буюу нийгмийн ухааны багш орж байгаа. Ах үлдсэн 25% нь энэ хичээлийг орохгүй байгаа хгүй яг жинхэнэ тэр сургалтын төлөвөнд заасан цагийг орохгүй байна. Тэгэхээр энэ бол учир дутагдaltaй байна гэдэг нь болохоор. Таны бодлоор одоо ямар хугацааны дараа тий? Энэ одоо таны яг одоо төсөөлж байгаа шиг үр дүнтэй гэхэр хүмүүст зөө тийм ээ ногоон. За тэгэхээр миний бодож байгаагаар бол 2008 оноос хичээл иргэний боловсролын хичээлийг дэл жинхэнээр орж эхэлж байгаа шүү дээ. Одоо тэгэхээр энэ үеэс эхэж бэлтгэгдсэн хүмүүс л одоо иргэний оролцоотой өөрийгөө хаана хинт хизээ яаж асуудлаа танилцуул хариултаа олж авдаг ийм чадвартай хамтран ажиллах зөвшөөрч чаддаг ийм иргэн болж тэр үед л төлөвшөх байх гэж бодож байна. Түрүүн чимэл онгоо хэлсэн одоо шилбэл иргэний боловсролын ингээд зарлаг гарсан байгаа тийм ээ. Одоо сурах хүчүүд гарч байгаа агуулгын хөдөлгөөн шиг явж байгаа. Тэгэхээр 2008 оноос хойш
цогцоор шийдэж байгаа учраас цогцоор шийдэж эхэлж байгаа. Тэгэхээр магадгүй нэг 10-15 жилийн дараа бараг тийм ээ. 5 жил. Ерөнхийдөө үр дүн нь гарах болов уу? Саатлын хугацаа 5 жил, саатлын хугацаа 10 жилийн дараа л одоо тийм болох гэж байна. Та энэ сал нэг вэ нөө? За, за баярлалаа. Иргэний боловсролыг босод улс орнуудад хэрхэн зааж сургадаг туршлагаас танилцуулъя. Их Британи, Өмнөд Ирландын нэгдсэн банд улсад 1988 онос эхлэн бүх улсын сургуульд иргэний боловсролын хөтөлбөрийг зааж эхэлжээ. 7, 11, 14, 16 настай сурагчдад улс төр, эрүүл мэндийн боловсрол, нийгмийн ёс зүй, офисын стандартууд, соёл, харилцааны ёс зүй, улс төрийн албан тушаалд бэлтгэх зэрэг хичээл заадаг. Эдгээр хичээлийг түүх, газар зүй, шашин судлалын багш нар заах ба 7 хоногт 2-оос 3 цаг орно. Энэ хичээлээр сурагчид хэд хэдэн багт хуваагдсан фото, зураг, видео бичлэг үзээд хилэлцүүлэг өрнүүлэх, улс төрийн өндөр албан тушаалтнуудтай уулзалт хийх, тэднэр лекц уншуулах зэргээр явуулдаг байна. Мөн иргэний боловсрол хичээлийн багш нар тус бүр 20 хүүхэдтэй ажиллах ба тэдний хүмүүжлийг хариуцсан эцэг эхтэй нь байнга харилцаатай байж, тухайн сурагчийн нийгэмших үйл явцыг хариуцдагаараа бусад багш нараас ялгаатай. Харин посткоммунист орнуудад иргэний боловсрол олгох явц бэрхшээлтэй тулгарч байгаа ч хөгжиж байна. Литв, Чех, Унгар зэрэг улсуудад боловсролын шин баримт бичгүүд гарч, иргэний боловсролд ихээхэн анхаарал тавьсан нь үзэл сурталчсан нийгмийн шинжлэх ухааныг хэрэггүй гэж үзсэн парадоксос гарах гэсэн оролдлого байв. Харин Болгарт 11 ба 12 дахь ангийн сөрөгчд парламентын үйл ажиллагаа, түүний үүрэг, эрх чөлөө, чөлөөт байдлын ач холбогдол, хүний эрх ба хүүхдийн эрх, гэр бүлийн гишүүдийн үүрэг, жижиг бүлгүүдийн эрх ашиг, ач холбогдол, нийгмийн харилцаа, хөгжлийн өөр өөр төвшөнтэй улс орны хүмүүсийн харилцааны хэв маяг зэрэг сэдвийг судалдаг байна. Ингээд нийт оролцогчдоос би хоёр та асуултыг асууя гэж бодож байна. Тэгэхээр сая бол болохгүй байгаа зүйлүүдийг нэлээ ярьлаа шүү дээ, тийм ээ. А бас мөн нөгөө талын байр сууриач гэсэн сонслоо. Тэгэхээр та бүхэн маш товчхон яг юу хийчих юм болов, тийм ээ? Яах юм болов энэ босрлын тогтолцоондоо иргэний босрлын энэ ойлголтыг илүү сайжруулах бай, тийм ээ? Энэ талаар та бүхэн өөрсдийнхөө байр суурийг хэлэхгүй. Дөрөн бас сухас зарим хэллээ л дээ. Тэр би 2 жилийн өмнө 10 жил байхдаа энэ иргэний боловсрал гэдэг хичээлээр чухам яг ямар боловсролыг олгох гэж байгааг бас сайн ойлгодгүйсэн. Тэгээ одоо чухам 2 жилийн дараа яг ямар болж өөрчлөгдснийг сайн мэдэхгүй. Тийм учраас иргэний боловсрал гэдэг хичээлээ арга барилыг арай өөрчлөх хэрэгтэй юм болоо тийм. Одоо жишээлбэл тэр ангийн даргаыг сонгохдоо тэр иргэний боловсрал гэдэг хичээлээр тэр улсын хурлын гишүүнийг яаж сонгодгоо тэр тогтолцоогоор сонгох хэрэгтэй ч гэдэг юм уу тийм. Бодит байдлаар практик дээр яг тэр практик талаас нь илүү хандаас яа онл талаас нь биш тий. Тэгхийн болвол нарга барилыг өөрчилчихэж эцэстээ үр дүн өөрчлөгдөх юм болов гэсэн бодолтой юм л та. За баярлалаа. Монгол улсыг хөгжүүлэх тэр хүний тухайд ярих гэж бодож байна. А яг одоогийн Монголын боловсролын чиглэл ихээр яадаг вэ гэхээр боловсролын чиглэл нь бидний хувьд яг логик сэтгэлгээ биш, зүгээр нэг тийм практик тал руугаа их чиглэсэн биш. Тийм онл тал руугаа чиглэсэн мэдээлэл айгүй их өгдөг. Нийт улс орнуудын чиг хандлагыг харахад ерөөхдөө фаны маягаар ч юм уу тий. Арай нэг хүмүүст ойр маягаар тэрхүү мэдлэгийг хүргэж өгч чаддаг. Гэтэл манай Монголын систем гэвэл би гэхэд одоо оюутан гээд төгс курсээ оюутан. А би энэ жил дадлага хийж үзсэн. А гэтэл миний дадлага хийгээд яг практик онл дээр ажиллаар гардаг ч юм уу тий. Тэгэхэд миний олж авсан их сургуулиас олж авсан мэдлэгийг мэдээж 5-10% ч юм уу тий. 15-20% дөнгөж ашиглаж байгаа. А зөвхөн надад тэр онлайн мэдлэг биш, арай практик тал руу чиглэсэн тийм тодорхой хэмжээний мэдлэгийг бид нар төгсөн бол арай илүү. За би түрүүм яг өнөөгийн төвшөнд иргэний боловсрол хичээл бол дунд сургуулийн хувьд л хэрэгжээ сайн явж байгаа гэж би хэлсэн. Яг өөр нэг сургууль дээр аваад үзье л да. Сүүлийн 2 жилийн иргэний боловсрол төвөөс иргэн төсөлөө хэрэгжүүлж эхэлсэн. Итгэлцээ юм тэмцээн уралдаа. Энэ нэг хүүхдүүд төр зэсэгт ерөөсөө нутгийн захиргааны байгууллагад өөрсдөө дуу хоолойг хэрхэн яаж хөрөхүү, туршилтад тулгундж байгаа асуудлаа хэрхэн яаж гаргаж ирэхүү, тийм ээ. Тэгээд энэ асуудлаа хэрхэн яаж шийдэх вэ гэдгийг мэтгэлцээ тэмцээн уралдаа явагддгийг. Яг энэ тэмцээн уралдаанд манай сургууль сүүлийн 2 жил хүүхдүүд маш сайн амжилттай оролцож байгаа. Багш нар маань мэрэгшж байгаа. Энэ чиглэлээр 3 дугаар айранд 2 дугаар айранд гээд амжилттай оролцоо явж байгаа байхгүй юу? Тэгэхээр манай сургуулийн хувьд энэ бол маш сайн хэрэгжиж байгаа. Би өөрөө яг энэ чиглэлээр бас иргэний боловсрол төвийн сургууч хүчээр ажиллаж байгаа нь энэ маш сайн нэмж ажилддаг. За тэгээд яг үүний үр дүн яаж гараад байна вөхөр яг иргэний боловсрол төслийн төвийн яг энэ төслийн урлаанд оролцож байгаа хүмүүс нь эргээ сургууль дээрээ сургуулийн захиргаатаа багш нарын сурагчдын хамтарсан дээр хурал хийж өнгөрсөн жил явуулсан байхгүй юу? Энэ жил дахиж явах юм.
Тэгэхээр энэ бол яг дунд сургууль дээр иргэн төслийн иргэн уусрал яг хэрхэн яаж хэрэгжээд үр шим өгөө явуулж байгаа гэдэг нь харагдаж эхэлж байгаа. Монгол орны 408 зохиос тийм ээ 21 аймаг 330 суманд байгаа эцэг эхчүүдэд хүүхдүүдэд тийм ээ бүх хүмүүст асуулт болон асуудал бүгдэнд нь байдаг. Босрлын яамд цаашдаа ингээд хүүхдүүдийн хаанч гэдэг юм уу, сурагчдын хаанч гэдэг юм уу тийм ээ, магадгүй оюутнуудынхаа байр суурийг сонсоод, тэдний санал бодлыг сонсоод яг тийм зүйл хийхгүй, ерөнхийдөө өөрөвлөлт тийм фидбек эргэх холбоо байдлаар тэдний саналыг хэр зэрэг нь бодлого босруулалтад оруулд юм бэ? Босрлын яам бол бодлого судалгаа шинжилгээний үндсэн дээр за хэрэгжүүлэх төвшний байгууллагын мэрэгчлэнүүдийн санал онол, за эцэг эхчүүд сурагчдын санал онол дээр тулгуурлаж гаргаж хэрэгжүүлж байгаа. За сүүлийн үед бол багдуун боловсролын стандарт хөтөлбөр түүний агуулгыг шинжлэхтэй холбоотой нэгэн саналуд бол ирж байгаа. За манай энэ танхимд сууж байгаа оюутнууд манд ч гэсэн үнэтэй саналуд бол хэлж байна. Тэгэхээр ялангуяа одоо нийгмийн ухааны хичээлүүдэд бол за багш нарын маань арга зүй ч гэсэн тэр за сурахчиг маань ч гэсэн тэр ер нь бол онлын шинжин давмгаалсан ялангуяа ахлах ангитай бол юм байдаг. Төрөө сосрма зөвлөх бас хэлж байна. Тэр энэ дээр бол бид цаашид бол анхаарна. За иргэний уурсрал хичээлийн хувьд бол энэ 3-р 1-с 3-р ангийн сурахчиг сургалтын агуулгын хөтөлбөрийг боловсруулахад бол Наран гэрэл багш өөрөө багт маань ажиллаж оролцож ирсэн. За энэ агуулгыг боловсруулахад бол эцэг эхчүүдийн саналыг, за олон нийтийн саналыг, мэрэгчлүүдийн саналыг бол маш их авсан. Олон удаа бол хэрэгцүүлсэн. А ингэжээч бид нар энэ дунд сургуулийн иргэний уурсрал хичээлийнхэн агуулгын хүрээг нь бол гаргасан юм байна. За 1-с 12 дугаар ангид бол ийм л агуулгаар иргэний уурсралын хичээлийг явуулъя гэдэг хүрээгээ гаргаад, а 1-с 3 дугаар ангид бол сурахчиг хөтөлбөр багшийн гарын авлага маань гараад ингэ явж байгаа. Ерөнхийлөгч цахиагийн илбэгдэрж 2010 оны 5 сарын 21-нд гаргасан 103 тоот зэрлэгтээ ерөнхий боловсролын суралцагчдад үндэсний үнэт зүйлс, соёл, уламжлалт, сэтгэлгээ, зан заншлын нийтлэг хэм хэмжээг таниулах зорилгоор иргэний боловсрол хөтөлбөрийн хүрээнд заавал судлах Монголын уламжлалт, сэтгэлгээ, арга бэлгийн ухааны үндэс хичээлийн хөтөлбөрийг батлан хэрэгжүүлэхийг засгийн газарт чиглэл болгожээ. Бага ангийн хүүхэд одоо 1-р ангийн хүүхэд 6 настай хүүхэд орж байгаа шүү дээ. Тэгэхээр 6 настай хүүхэд иргэний боловсрол алгана гэдэг маань араа хатсан юм байх гэсэн асуудал олон хүмүүс тавьж явах шиг байна. Тэгэхээр би зөвхөн жишээ ингээ хэлэхэд 1-р ангийн иргэний боловсролын одоо нэг сэдвийн хэвэл одоо энэ ангийн дүрм зохих. Тэгээ энэ бол ямар ч тэр анал манал дүрм гэж юу ярихгүй шүү дээ. Энэ зурган дээр хараад хүүхдүүд энэ анги дотор үүмэлж байгаа хүүхдүүд, зүгээр сууж байгаа хүүхдүүд дотроос хараад аль хүүхэд зөв юм хийж гэн, аль хүүхэд буруу юм хийж гэн гэдгийг өнгөр тэмдэглэн. Би ч үсэг сайн мэдэхгүй байгаа хүүхдүүд байгаа шүү дээ 6 настай. А тэгснийхээ дараа энэ хүснэгтэн дээр жишээлбэл ангидаа хийж болох зүйлүүд, хийж болохгүй зүйлүүд. 1-р анги бол ингээл болоо. А тэгээ 2-р ангитай болохоор ангийнхаа дүрм, сургуулийн дүрмгээ 3-р ангитай болохоор бид миний одоо оршин сууж байгаа газрын сум дүүрэг багийн дүрм энэ төр гэд. Тэгээ яваа яваанда 12-р анги хөтлөхдөр эдэрч одоо хууль яаж зохиох вэ гэдэг ийм шаталтай байх жишээтэй. За энэ 2-р ангийн ном, 2-р ангийн сураг бичих гэхэд сэдвэн бидний оролцоо. Тэгэхээр бид нар ч оролцоотой иргэн байна гэдэг хүмүүс бас буруу ойлгоод хуралд суусныгаа оролцоо гэж ойлгоод багхгүй. Юмд ингээ очиод биеэрээ суусныг оролцоо тийм биш. Ямарваа нэг юмыг өөрчлөхийн тулд төрөө тэнд хөөхт хэцүү хийсэн шүү дээ. Хүн өөрийнхөө төлөө сайхан амьдрахын төлөө юмд оролцож явах хэрэгтэй. Тэгэхээр орчин тойрноо сайхан болгохын тулд би яаж оролцох вэ гэдэг эцэг эх одоо хүүхдүүд гэр бүл тэр одоо багийнхан хорооныхан байрныхан потенциалын нийлээд орчин тойрондоо яаж оролцох вэ гэдэг бас ийм тогломын аргаар ийм эвтийнхэн хөрхөн хөрхөн ийм дасгалуудаар хийж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь хүмүүс оролцоод шийдвэр гаргад. Төрөн бийсэн шүү дээ. Юмыг өөрчлөхийн тулд шийдвэр гаргахад оролцдог байх хэрэгтэй. Бүр багасаа 1-р ангитай жишээлбэл өнөөдөр бид нар сагс тоглох уу, зугаалганд явах уу гэхийг багшин шийддэг биш, эцэг ихэн шийддэг биш. Ангийн хүүхдүүд санал хураагаад тийм ээ. Хідэн зугаалганд явъя гэж байна, хідэн сагс тоглол явж байна. 1-р ангиас эхлээд санал хураагаад сурчвал хамтын шийдвэр гаргаж сурна. Тэгэхээр энэ 3-р ангийн номон дээр энэ хамтын шийдвэр яаж гарах вэ? Шийдвэр гаргахад ямар аргачлал байдгийг одоо энэ гоё шийдвэрийн модны зураг байгаа биз.
Энэ шийдвэр гаргахтаа олон хувилбаруудыг хилцсэн хүүхдүүд. А жишээ нь болохоор дандаа хүүхдийн амьдралтай холбоотой жишээнүүд. Тэгээд шийдвэр болгоныхаа давуу тал сул тал нь юу гэдээ ярилцсан хүүхдүүд. А тэрнээс биш чиний буруу миний буруу битгий мангартаа дэ тийм юм хийхгүй гэхгүйгээр за хамаа ингэж зугаалгаар явъя гэж байна. Шүрээ сагс тоглоё гэж байна. Энэ ямар давуу талтай вэ? Энэ ямар давуу талтай гэдээ хүүхдүүд хоорондоо ярилцчихэд тэгээд хамгийн сүүлд нь гараа өргөөд олонхын уугаар саналаа шийдвэрээ гаргаад а тэгээд зөвхөнгөө бас сонсон штт. Магадгүй өөрчлөгдөх шаардлагаар. Ийм маягаар яг хүүхдүүдийн өөрснийх нь амьдралын жишээн дээр энэ оролцоотой оролцохыг хүсдэг тий? Оролцсонороо урамшиж өөрийнхөө амьдрал эерэг өөрчлөлт гаргаж чаддаг. Тэрэнд оролцох дуртай, шийдвэр гаргахад оролцдог, өөртөө итгэлтэй ийм одоо өөрийгөө авж явах одоо тэр хүчилсэн шүү дээ. Арчаатай тийм хөхд тий. Арчаатай гэдэг маань амьдралын хувьд арчаатай тий. Тэр зөвхөн хувц индүүдэх биш. Эцэс энэ би буруу юм хэлж ийж магадгүй тэр хүн хувцаа индүүдсэн байноу, индүүдээгүй байноу тэр хүний хувийн асуудал. А хариуцлагатай үүргээ биелүүлдэг иргэн байна уугүй юу гэдэг нь тэр тухайн улсын иргэн хүний бүх нийтийн асуудал учраас бид нар тэр хувь хүний сайн хүн муу хүн гэдэг утгаар биш иргэн хүний хувьд гэж яриад байгаа юм. А уулын мод урттай богинтай гэдэг шиг бидтрийн дотор сайн ч хүн байна муу ч хүн байна мундаг ч хүн байна уучлаараа оюуны хомсдолтой ч хүн байна тийм ээ ганцхан энэ улсын иргэн хүн бол бүгдээрээ адилхан иргэний боловсралтай энэ нийгмийн төлөө ингээд идэвхтэй оролцдог мэддэг чаддаг ийм хүн байх хэрэгтэй. Энэ утгаараа бид нэр иргэний боловсрол гэж яриад байгаа маа. За баярлалаа. Тэгэхээр түрүүн та бас нэг сайн дурчлагын талаар хуваалцъя гэж байсан та тэрийг олцохгүй. Иргэний боловсрол хичээл маань мэдлэг олгох хичээл байхаасаа илүү чадвар дадлах тийм ээ тэр хандлагыг төлөвшүүлэхэд чиглэсэн үйл ажиллагаанууд бол их чухал байдаг юм байна. Дүрм журмаа мөрдөх тийм ээ хууль ёс зүйг эрхэмлэх хариуцлагатай иргэн болох хуулийг дээдлдэг иргэн болгож төлөвшүүлэхэд бид нар дүрмээ одоо мөрддөг болох өөрсдөө хамааралтай тэр дүрм журмаа боловсруулахад өөрсдөө оролцох өөрсдийнхөө дүрмийг боловсруулаад тэрийгэ мөрддөг байя гэдэг асуудал бол бас л нэг оролцоог хангаж байгаа нэг үйл ажиллагаа болчихж байгаа. Тэгэд энэ одоо сургууль маань бүх ангиуд нь анги танхимд мөрдөх одоо дүрмээ өөрсдөө боловсруулаад хоёр дахь жилдээ бол энийг илүү боловсронгуй болгоод ийм хөөрхөн одоо хэлбэртэй болгож гаргасныг бол Amnesty International байгууллагаас дэмжиж энэ дүрмийг нь плакат хэлбрээр хэвлүүлээд хүүхэд болгонд нь энэ дүрмийг нь одоо цүнхэнд нь өөрийнх нь одоо номны завсарт нь хавчураг болгоод ингээд явж ахаар ийм байдлаар хэвлүүлчихэж байгаа. Бидний нэвтрүүлгийн зорилго бол ямар нэгэн асуудлыг зүгээр хөндөөд өнгөрөх биш, бас сайн дурчлах, сайн жишээ байгаа олыг бусдад хуваалцах ийм зорилготой гэж түрүүн хэлсэн байгаа. Тэр өөдрөг хүн цөхрөл дундаас боломжийг төрүүлж хардаг. Харин цөхрөмтгий хүн боломж дотроос боломжгүйг нь олж хардаг гэж. Бид үндэснэрийн өөдрөг, улс орнороон тийм ээ, өөдрөг тэр ирмэлцлийг хамтдаа бий болгохын төлөө өнөөдрийн нэвтрүүлгийг бас хамтдаа хийж байгаамаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээс та одоо өөрийн байр сууриа дүгнэлт хэлэхгүй юу? Оролцоотой иргэдийг бид нэр яаж бэлтгэх вэ? Иргэд яагаад оролцохгүй байгаа юм бэ? Одоо төрийн албан хаагч хэлдэг шүү дээ. Бид нэр хилцүүлэг хийхэд иргэд ордоггүй, ирдэггүй. Тийм ээ? Итгэхгүй байна гэд. Тэгэхээр энэ бүгдийг бид нэр ингээд учир шалтгааны хайгаад үзэхээр боловсруулалтын тогтолцоог харахаас өөр аргагүй болчихно. Тэр дундаа ерөнхий боловсруулалтын сургуулийг яа харахгүй тэр иргэн бэлтгэдэг тогтолцоо руу орхоос өр аргагүй. Тэгэхээр оролцоонд сургаж байгаа маань боловсруулалтын одоо агуулга өөрчлөгдөж байгаа нь бас шилжилт юм. Гэхдээ энэ шилжилт бас нөгөө талаараа удаан байна. Тэр энэ шилж энийг бид яаж хурдцах вэ гэдэг асуудлыг өнөөдөр бас ярьж байгаа. Тийм учраас бид нар олон сайн жишээг оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ та бүхний хэрэгжүүлсэн хүүхдүүдийн оролцоогоор гарсан олон амжилт чинь иргэний нийгмийн байгууллагаар дамжиж орж ирсэн байхгүй юу? Гарч ирсэн. А энийг төр өөрөө санал санаачлах болгож хийж байгаа алхмууд нь одоо бий болоод эхэлж байгаа. Энэ бол иргэний боловсролын тухайн хөтөлбөр болон иргэний боловсрол сурах бичгийн агуулга гараад дөнгөж эхэлж байгаа. Багш үлддэг сургуульд иргэний боловсрол хичээл өнөөдөр орж ийнү үгүй юу? Энэ хичээл ороогүй байхад бид хүүхдүүдтэй заагаад эхэллээ. Тэгэхээр нөгөө багш чинь энэ сурах бичгийг бидний хүснээр эцэгхийн тэр захиалж байгаа тэр агуулгаар зааж чадах уу үгүй юу гэдэг асуудал
гарч ирж байгаа. За нөгөө талаар би бас сургуулийн орчин дээр анхаарлаа хандуулаач гэж хэлмээр байна. Тэр оролцоо бол бага зүйлээр бас оролцоо эхэлдэг шүү дээ. Энэ сурах бичгт бол орцсон байна л да. Жишээ нь бага ангийн хүүхдүүд ангийнхаа дүрмийг хамтдаа гаргая гэдэг дасгал ажил орцсон байгаа байхгүй юу? Тэр хүүхдүүд ангидаа та нар ямар дүрэм баримтлахмаар байна? Хүүхдүүдэд бичээрэй гэд хүүхдүүд бичих нь шүү дээ. Хоцрохгүй хичээлдээ ирэх, ангидаа цаас хаяхгүй байх, нэгэндээ одоо нэгэндээ саад болохгүй байх гэл ингээд бичээд. Ингээд хүүхдүүд хамтдаа ангийнхаа дүрмийг батлаад эхэлж байгаа. 30 40 хүүхдүүд зэрэг бичиж хийж болно шүү дээ. Тэр хүүхдүүдийн одоо олон бол бас энд саад болохгүй. Өөрөөр хэлбэл оролцоо бас бага зүйлэр ч гэсэн эхэлдэг гэдэг. За ингээд ангийнхаа дүрмийг оролцоод батлаад сурсан хүүхдүүд том болоод хууль тогтооход, хууль боловсруулахад оролцдог иргэн болох байхгүй юу? Яагаад энэ хуулийг одоо боловсруулахад эрх ашиг нь хөндөгдөж байгаа биднийг оролцуулаагүй юм бэ гэд төрөө шаардаж эхэлчихэ. Яагаад хотын дарга энэ газрыг өгөхдөө хажууд нь байгаа оршин суугчдаас биднээс асуухгүй хотын юм шийдвэр гарч байгаа юм? Энэ болохгүй шүү дээ. Гэт ингээд заргалдаад явдаг иргэд болоод эхэлдэг. Тэгэхээр ийм чухал агуулгууд бол өнөөдөр орсон энэ сурах бичгт орсон нь яа харахгүй бидний амжилт мөн би бол боловсрол шинжлэх ухааны яамд бас талархлаа илэрхийлмээр байна. Наран гэрэл багш иргэний боловсрол төвийн захирал төрийн бас байгууллагууд ч гэсэн талархлаа илэрхийлмээр байна. Энэ бол төр төрийн бас байгууллагууд бас хамтарч ажиллавал үр дүнд хүрдэг юм а гэдгийг бас илэрхийлэл мөн. Тэгвэл бид нарт хийх ажил бол маш их байна. Бидний оролт зүгэл одоо ингээд манай сургууль жишээлээ одоо 0 тамиг татах. Энийг болохлоод ингээд бүх ангийнхандаа одоо ингээд юу өрөөлөө зонгор ингээд өрөөлээд ингээд тамиг таа болиё гэх юм аян хөдөлгөөн маш их явуулдаг. Тэгэд энэ болохлоод ингээд сургуульд одоо тамиг талаа маш их бага хэмжээгээр багассан байгаа гэж бодож байна. Би энэ бүх одоо муу зуршил манай сургууль дээр тамиг татт энэ зэрийг бол өнгөрсөн цаг дээр ярьмаар байна. Чин өмнө нь хүүхдийн өөрөө үдирдлэгэн байгууллагыг байгуулахтаас өмнө манай сургууль одоо 0-д нэг тамиг татсан хүүхдүүд нүл утаа байдаг байсан. Тэгээ одоо энэ хүүхдийн өөрөө үдирдлэгэн байгууллага байгуулагдсанаас шинэ үр дүнгөө өгч энэ явдал багассан. Одоо бидний энэ сууж байгаа өрөө бол одоо манай хүүхдийн өөрөө үдирдлэгэн байгууллагын тахин байгаа. Тэгээд одоо бид нар ямар нэгэн тийм зарлал марлал хадлаа гэхэд тэр нь хүүхдүүдийг урайлан дуутахад багш нарын нөлөө мэдээж хэрэг болтой. Тэднэрт бас манай багш нар айгүй их анхаарал тавьж бид нарт тусалж ажилладаг. Альваа нэгэн санал гаргалаа гэхэд бид нар тэднийг бодолцож үзэх ёстой. Олон талаас нь харах хэрэгтэй. Тиймээс бид бол хэрвээ бидний сэтгэл санаад одоо нийцгүй үүргийн мөргөлдөө үүсэж байх юм бол бид нэр одоо эсэргүүцэх ч юм одоо энэ дээрээ засаа ийм засвар хийж зүгээр байна аа санал гарах хэрэгтэй. Тэгэхээр нэвтрүүлгийн хилэлцүүлгээр бид нар бас олон зүйлийг их ойлголоо тодорхой боллоо. Энэ нэвтрүүлгийг үзэж байгаа иргэд маань үзэгчд маань ч гэсэн иргэний боловсрол өөрөө ямар чухал юм бэ гэдгийг ойлгосон байх гэж бодож байна. Нэгдүгээр, хоёрдугаар иргэний боловсрол дотроо тэр сайн одоо иргэн оролцож чаддаг иргэн шийдвэр гаргахад оролцож чаддаг өөрийгөө илэрхийлж чаддаг үүрэг хариуцлагаа мэдж чаддаг энэ иргэдийг бэлтгэх чинь ерөнхий боловсролын сургуулийн бас онцгой үүрэг юм байна шүү. Багш нарын бас үүрэг юм байна шүү. Эх орондоо энэ иргэдийг бэлтгэж өгдөг эрхэм нандин одоо үүрэгтэй юм байна шүү гэдгийг бол ойлголоо гэж бодож байна. За гуравдугаарт хамгийн гол нь бид нар биднэрт бас сайн жишээ байна шүү. Дандаа гадаадад гоё юм байдаг, сайн юм байдаг биш. Монголчууд биднэрт бас амжилт байдаг юм а гэдгийг ярилцлаа. Өөрөөр хэлбэл хүүхдүүдийг оролцуулах аргууд Монголд одоо бий болоод арга зүй бий болоод эхэлсэн байна. Хүүхдүүд идэвхтэй оролцож эхэлж байна. Асуудлаа шийдэж байна. Сурагчдын зөвлөл бий болоод эхэлчихсэн байна. За энэ аргачлалынх нь ном бас гараад эхэлсэн байна. Тийм учраас энэ бол энэ үйл явц болж одоо өрнөж байна. Цаашдаа ч гэсэн цаг хугацааны асуудал дээр би боловсрол соёлын шинжлэх ухааны яамыг бас энэ талаар бол нэлээд манлайлж ажиллана, доривтой ажил хийнэ гэж одоо хүлээж байна. Ялангуяа тэр сургуулийн орчин өөрчлөхөд за багш нарын багш нарыг давтан бэлтгэх асуудал дээр цаашаа үргэлжлээд одоо бүх сурах бичгийн агуулгад энэ иргэний боловсрол олгох тал дээр бол одоо идэвхтэй ажиллах бах. Тэгээ та бүхэнд бас өндөр амжилт хүсэн ерөө. За баярлалаа. Ардчилсан төр иргэдийн нээлттэй. Өнөөдрийн сэдвүүрээр бид иргэний боловсролын тухай тойрч ярилцлаа. Чухамдаа Монгол улс хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг зохицуулах хөгжүүлэлтийг эрхэм зорилгоо болгоно гэж үндсэн хуулиндаа заасан байдаг. Харин тэрхүү хүсэл тэмүүлэл болсон хамтын үнэт зүйл болсон ардчилсан нийгмийг хэрхэн зохицуулах тухай
түүний хамгийн чухал зүйл нь иргэний босрал. Ардчилсан орон, ардчилсан иргэдтэй олон хооронд шийдвэр гаргадаг, эрхээ мэддэг, үүргийн хэрэгжүүлж чаддаг иргэдтэй байх тэр зэгээс эхэлнэ. Энэ жил Монгол төмний хувьд түүхэн жил болж байгаа. Аливаа цаг хугацаа өнгөрсөн одоо ирээдүйн цаг бол бидний амжилт олохын алтан гурвалжин байдаг. 2220 жилийн түүхтэй Монголын тулгар төрийн түүх өнөөдөр бид бүхнээр үргэлжлүүлж байна. Өрнөх ирээдүйд ч гэсэн үргэлжлэнэ. Яагаадгүй бид бахархалтай ард юм. Бидний бахархал ардчилсан улс орон гэсэн энэ тодорхойлол эхэлдэг. Энэхүү ардчилсан бахархлаан улам идэвхтэй, улам гэгээлгэр хадгалах тэр зүйл нь иргэд нь оролцсон иргэний боловсролтой хүчирхэг Монгол хүмүүсээс эхэлж юм. Өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлэгт баярлалаа.